Монгол улсын ерөнхий сайдаа цар тахалтай тэмцгээд сонсож байгаа гэдэгт найдаж байна. Эргүүлж та бүхэн санхүү хөрөнгө дутагдаагүй өгөөд 2020 он цар тахалтай тэмцэх хууль батлуулснаар улсын хурлын онцгой бүрэн эрхийг засгийн газар өөртөө шилжүүл авч 2 жилийн нийт дүнгээр Монгол улсын 2 жилийн төсөвтэй тэнцэх хэмжээний дүн бүхий гөтлөр төлөлгөө хэрэгжүүлж их хэмжээний мөнгө үр дүнгүй хяналтгүй зарцуулсан. Гэвч цар тахалтай тэмцэх үндсэн асуудлаа шийдээгүй. Нийгэм эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулаагүй. Вакцинд мөнгө төсөвлөөгүй. PCR онцлогооны төхөөрөмжөөр аймаг орон нутгаа бүрэн хангаагүй. Шаардлагатай амьсгалын аппаратыг одоо хүртэл шийдвэрлээгүй зэрэг асуудлаа эренблээгүй. Байгаа оноогүй. Харилгын шийдвэрээ гаргаж эцсийн дүндээ Монголын ард түмний татвар төлөгчдийн мөнгө салхинд хийсэн болохыг бид өнөөдрийн нөхцөл байдлаас тодорхой харж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүн 2020 онд гасах 5.3%-тэй гарсан ганцхан жилийн дотор манай улсын эдийн засаг гасах 10.7%-аар огцон буурсан эдийн засаг төсөв санхүүгээ дампуурдын хэмжээнд авчирсан эргүүлж та бүхний үйлдэлээр нэмэгдээд эдийн засгийн шоконд орлоо. Аялал жуулчлалын салбар 2 жил дамлан тэг зогссон бол 2020 оны 4-р хувилбар барилгын салбар 22.5 мянга, хөдөө аж ахуйн салбарт 20 мянга, уулгуурхайн салбарт 9.4 мянга, боловсруулах үйлдвэрийн салбарт 4.4 мянга, бөөний болон жижиглэн худалдааны салбарт 2.8 мянган хүн ажлын байраа алдсанаар ганцхан үйлдвэрт нийтдээ 51 мянган хүн ажлын байраа алджээ. Боловсролын систем завсардал үүсч энэ салбарт 10-20 жилээр хэмжигдэх хэмжээний босрогдол үүссэн ирээдүгээрээ гохирсан хүүхэд залуус шинэ үеийнхний өмнө байж болшгүй гэм юм. Өргөн хэрэглээний барааны дийлэнх хэсэг импортоос хамаартай байдаг манай орны хувьд хил гал импортын тээвэр үүссэн хүндрэлээс хомсдол үүссэн барааны үн өсөж цар тахлын үед орлого нь эрс буурсан иргэдийн нуруунд дээр хүнд ачаа бий болж байгааг засгийн газар цаг алдалгүй онцгой анхаарч тусгай төлөөлөх томилон гэсэгчлсэн хөтөлбөр арга хэмжээ авах цаг усныг сануулж байна.